Аа, яста шиба юм аа. Улирлаад байгаад нэг дурлж мурлсан л болдог байх та, тэгэлсэн юм бэ завгүй байх чи. Үгүй одоо тэгээд дурлахад чинь бас их учир байна. Өөрөөсөө дүү хүнд дурлцахаар одоо чихэр ээж мэж болж ивент тэтгэх шаардлагатай болчихоод. Тэгээд одоо миний бенчээ хараахандаа хүрэхгүй маа. Одоо өөрөөсөө ахуйн дурлая гэж тэгэхээр зэрэг одоо базуулчихаар атганд нь орчихгоор болохгүй. Хөгшин чоны одоо тэгээ тэр ухааны чи одоо мань үт нь гүйцэхгүй шүү дээ. Гэхдээ тэгээ өөр тэгээ энэ чадсан хүнд дурлая гэж тэгэхээр зэрэг кино үзсэн ч хоол идсэн ч нөгөө юу яагаад он и болсон ч гэсэн би ч нэг тэгсэн, чи ч нэг тэгсэн, би одоо ахиад тэгнэ гээд бүх юм тэнцүү болчих гээд аягүй хэцүү байгаа байхгүй юу? Аа, тийм билээ, одоо яа одоо хавар болж байгаа юм чинь зайлшгүй нэг дурлахаас шаард одоо заавал зайлшгүй нэг дурлах шаардлага байна. За ер нь гарцгүйгээр нь өөрөө өөртөө л дурлая, тийм ээ.